За та бүхний өдрийн амгалан байцгаая. Мэдүүгээс 70 жилийн өмнө энэ өдөр Монгол том түүхэн үйл явдал болж Монголын бүх хар том тусгаар бүхний тухайн төлөө гарын өсгөл болохоор морио тэмээг морин тэрэг явгана тэр санал хугаалтын зөв бүгдээ яаран удаж гарын өсгөл болсон ийм өдөр юм аа. Энэ түүхт өдрийн 70 жилээс болон энд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба дүүрэг хороодын иргэний оролцооны чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс иргэний танхимын ажилтнуудын хамтарсан суулгааны ажиллагааг хийж байна. Ингээд энэ түүхэд он халуун баярыг та бүхэнд хүргье. Ингээд энэ дэс нийслэлийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны дарга Батушин гүрж байна. Ажлын инфотер. За одоо энэ бие хойшлсон байна. За нийслэлийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга ажлын албаны дарга инфотер байна. За сайн байцгаана уу. Өнөөдөр ирсэн манай нийслэлийн өргүүдийн иргэний орцооны ажилтнууд ирсэн ийм сонирхол ирсэн хүмүүс байгаа гэж бодож байна. За мөн иргэн одоо санаж байгаа байна. Өнөөдөр бас намын чим багтар үзчихсэн байна. За ингээс харууд багтар байна. Бас манай шашны төлөвлөлтөөс бас үзчихсэн байна. Батлагаа хэсэгүүдийн төлөвлөлт үзчихсэн байна. Өнөөдөр бол бид чухал түүхэн тэмдэглэлт өдөр 70 жилийн дараа болж байгаа юм. Монголын ард түмэн 45 оны 10 сарын 21-нд бид түүхийн сайн мэдж байгаа. Усаад хөтлөө бүхний тэрэ хой сонгуулийн насны 480 мянган иргэн байсан гэж байна. Их одоо сондын их юм уу? 54% хойд бичвэсэг тавьж байгаа. Стад нөгөө хөтөн хөтөж хөдөлгөөн мөлөж бичвэсэг мэдрэхгүй гар хооныхаа нэрийг авч ингээд хооны одоо нэшлээ бүгдээр Монгол улс сад хүнсээ болсон олон улсын хэмжээнд за нэг том юм дээр одоо дээгүүрээ дефакто болчихж байгаа том өнөөр авсан ийм түүхүүд. За иргэний орцооны хилцс байгуулалттай холбогдуулаад өнөөдрийн 45 оны 10 сарын 21-нд бидрийг хийж байгаа гэдэг бодоод ихэд 45 оны 10 сарын 20-наас хойшоо энэ шууд иргэний самдаа орсон орцооны энэ маш том түүхэн өдөртөөс хойшоо Монгол Улсын иргэдч шууд арчлалын иргэний оролцооны энэ зарчмыг хэрэгжүүлэх зарлага гаргаснаас хойш зөвхөн нийслэл 2012 он 13 он 14 он цаатан 15 он 84.54 нийслэлийн 9 дүү иргэд өөрсдөө оролцож хороондоо өөрийнхөө оршин суугаа газрын иргэн тойронд бүгдийнхээ өөрийнхөө аав ээжийнхээ орчлтын ажлууд ногоон байгууламж инженерийн бичсэн ажлууд гэх мэтлийн ажлуудыг өөрсдөө саналаар орон төлөвийн сангаар хийх ажлуудаа тодорхойлж ер нь боддоо ажил болчихсон байна. Орон төлөвийн сангийн журам дээр иргэдийн үрж байгаа санал бол шууд эцсийн санал байна. Тэгэхээр иргэд өөрсдөө шууд төсвийн энэ эрх захирагч нар болсон. Тэгэхээр энэ бол энэ 45 оны 10 сарын 20-наас хойшоо Монгол шууд санал их зүүн хүчтэй акт гэж хэлсэн хэрэгжээд явж байгаа ийм том шинэ нэгэ. Өнөөдөр 152 гаруунаас 130 гаруйнд иргэн танхим агуулчихсан байна.
9 дүүрэгт нь иргэн танхим байгуулагдсан үйлчлэгээ явуулж байгаа. Өнөөдөр 150-аад иргэний оролцооны ажилтнууд таарсан маань иргэний оролцооны энэ зарчмын талаар ярилцж байна. Тэгээ энэ зарчим бол төлөвлөлийн ардчлалаа шууд ардчлалыг хослуулж явах нь ардчлалын хөөсийг багасгах, хөөсийг хадгалах, үндсэн хуулийн заагдсан за хүний эрхийн олон улсын тэр бүх гэрээ фактууд заагдсан иргэний чанар усны эрхийг амьдрал дээр хэрэгжүүлэхэд том үнэтэй хэвээр болж байгаа гэж бодож байна. Та бүхэнд баярлалаа. Их сонирхолтой итгэл явуулах юм байна. Ийм хамжаалагаас итгэл байх юм байна. Манай Батлан сургуулиас бас бүхний архивын хүрээлэнд маань ирсэн 10 доктороос ингээд итгэл мэдээ сонирхолтой цааш юу хийх вэ яах вэ гэсэн ийм аргаан байсан юм уу хохаар баярлалаа. Айхатратаян дараагийн өсгөрч нийтлэлтэй зөвлөлтөд хурдан ясны нэгний оролцооны хэлтэн автошин. За бүгдийн амар амгалан байлгая. За эдгүүгээс яг 70 жилийн өмнө 1945 онд 10 сарын 20-ны өдөр манай Монгол улсын түүхэнд нэг онцгой чухал үйл явдлаа. 20-р зуун бол ерөнхийдөө манай монголчуудад хувьд тусгаар тогтнолынхаа төлөө тэмцсэн тэмцлийн зуун байсан. Тусгаар тогтнолоо авч улс гэрээ дахин сэргээн байгуулсан гайхамшигтай зуун байжээ. Энэ зууны нэг одоо оргил чухал үйл явдал нь бол өнөөдрийн бидний 70 жилийнхэн ойд тэмдэглэж байгаа Монгол улсын түүхэнд цорын газруудаар зохион байгуулагдсан бүх ард түмний референдум буюу санал хугаалт зохион байгуулагдсан. Тэгээд нөгөө ноёрхож байсан үндсэн суртал ялангуяа Москвагийн зүгээс Монголд явуулж ирсэн боцгын одоо бүр дагавраар энэ өдрийг бол бид баг мартсан байсан. Энэний тухай бол энэ 1945 оны 10-р сарын 20-ны өдөр Монголд болсон үйл явдлын тухай бид сүүлийн 3-4 жилдээ анхаарал мэдэж авч байна. Энэ мэдэж авсан нь бол энэ Монголд иргэний оролцоо шууд ардчлал гэдэг хөдөлгөөн өрнөсөнтэй одоо бид орон нутгийн хөгжлийн сан гэж юм зохион байгуулаад түүгээрээ явган хүний зам, усан сан, ногоон байгууламж гэдэг байгуулах ажил оролцоо шийдвэр гаргацаа ингээд явж байгаа. Энэ бол иргэний оролцооны мэдээж өдөр тутмын хүний өөрийнх нь амьдрал илүү ойр ийм оролцооны хэлбэр. Тэгээ иргэний оролцоо гэдэг зүйл бол ийм одоо толгой тойрсон ахуй амьдралын ийм жижигхэн асуудлуудын бүрийн яригдахаас илүү энэ улс орон тусгаар тогтнол эх орон гэдэг асуудалтай холбоотой юм байна гэдэг үгнээс нь бид энэ аймаг хэмжээ зохион байгуулж ач холбогдол хийж байгаа юм. Монголчууд бидний өнөөдрийн амьдрал одоо ажиглагдж байгаа олон саар зүйлсүүдийн нэг нь бол бид өөрийнхөө гэр орондоо зүгээр зочин хүн шиг суугаад байгаа. Бид дуу шүлэг зохиохдоо эх орон гээд айгүй мундаг шүлэг зохиогоол дуулаад үнэтэй хэрнээ яг цагаат болохоор зэрэг эх орноо хаяад явдаг. Бид том улс төрийн тухай маш их ярьдаг хэрнээ дээд ирэх барьж байгаа улсуудыг маш их шүүмжилдэг хэрнээ багийнхаа иргэдийн нийтийн хурал, хорооныхоо иргэдийн нийтийн хурал гэдэг өөрсдөө очиж суухгүй. Бидний явуулсан судалгаагаар нийслэлийн хэмжээнд нийт Улаанбаатар хотын иргэдийн маань бараг 60 орчим хувь хорооныхоо иргэдийн нийтийн хурал нэг ч удаа очиж сууж үзээгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол иргэний оролцооны одоо цар хүрээ итгэх чанар ямар байгаа нь бол энэ тоонуудаас шууд харагдаад байгаа юм. Тийм болохоор тэр харахгүй бүдүүлэг үед
хүн амынхын 50 гаруй хувь нь бичиг үсэг мэддэггүй. Тэр үед одоо ингээд энэ олон илтгэгч нарын талаар санаатай тодорхой тоо баримтаар тодорхойлоод илтгэлүүд тань. Тэр үед их олон юм тодорхой болохоор сүүлд нь бид нар бас энэ юутай холбоотой референдумтай холбоотой баримт кино үзүүлсэн. Энд дээр бүх юм гарч байгаа. Хүмүүс яаж идэвхтэй оролцож яаж одоо энэ эх орныхоо тусгай тогтолцооны төлөө одоо өөрийгөө зориулж оролцож байсан бэ гэдгийг бол ойлгож мэдэх бахаа гэж бодож байна. Энэ 45 оны 10 сарын 20-ны өдөр болсон энэ үйл явдлын цаана бол дэлхийн ертөнцийг хамарсан маш олон том үйл явдлууд болж ирсэн. Тэрний нэг хамгийн том нь бол мэдээж энэ бид бүхний сайн мэдээ. Дэлхийн 2 дугаар дан гэдэг олон 100 сая хүний амнасыг авч явсан айхтар хатуу ширүүн том дайн тулдаан байна. Энэ дайн тулдаанд монголчууд бас ялагч гүрнүүдийн талд орж тэр Японы милитаризмын эсрэг байлдаж тэр хятадыг өвөр Монголыг чөлөөлөх дайнд оролцож манай Монголын ард түмний хөвгүүдийн амь насаа хийжсэн. Нөгөө зөвлөлтийн одоо улаан айрантай мөр зэрэгцэн нөгөө интернационал чиглэлээр биелүүлж ирсэн төдийгүй Монгол улсынхаа тусгаар тогтолцооны төлөө өөрийнхөө амь биеийг зориулж явжээ. Тэр дайнд тулдаанд монголчууд оролцсноо, чөлөөлөх дайнд оролцсноо энэ бас 10 сарын 20-ны өдрийн үйл явдал холбоотой юм шүү гэдгийг төвчилж хэлдэг судлаачид бас танилт хийж хахаа танилт гэж би бодож байна. Ингээд яагаад бид нар энэ иргэний оролцоо энэ 1945 оны энэ 10 сарын 20-ны өдрийн үйл явдалтай холбоод үүнийг бид ач холбогдол өгөөд энэ хилцүүлгийг улс арга хэмжээ зохион байгуулж байгаа юм бэ гэдгийг бол цаад утгачин хүн болгонд ойлгомжтой байгаа гэж бодож байна. Ингээд бидний урилгыг хүлээн авч энэ хөлцөөс явж танд маш их баярлалаа. Итгэгч нарын зүйлийг анхааралтай сонсоорой гэж хүсэж байна.